За, сайн байцгаана уу, дараагийн unboxing бичлэг эхэлж байна. За, энэ бичлэг маань яадаг вэ гэхээр бид нэр бүгд найрамдах Хятад улсаас бараа бүтээгдэхүүнүүдийг аппликейшнуудаар дамжуулаад маш хямдхан авах боломжтой байдаг гэдгийг бас харуулах зорилготой. Ер нь зорилго маань ингээ бага багаар өөрчлөгдөд байгаа. Анх бол ер нь яг зүгээр чанар ярьдаг байсан бол ер нь яг чанартай ирдэг үгүй юу гэдгийг харуулах зорилготой байсан бол анзаараад байгаа ингээ хүмүүсийн маань асуултыг харахаар захиалж ерөөсөө мэддэггүй юм билээ. Тэгэхээр та нар маань захиалж сураарай. Тэгээд бидний өдөр тутамдаа авч байгаа иймэрхүү бараанууд маань өдөр тутамдаа ингээд л гаднаас эндээс маш үнэтэй авдаг бараанууд маань захиалахаар ямар гоё хямдхан ирж болдог талаар харуулах зорилготой болж байна. <laughs> Бага багаар ингээ өөрчлөгдөд байгаа. Гэхдээ бас чанар нь бас ямар ирдэг юм байна гэдгийг бас давхар харуулад явна. За, тэгэхээр эхний бараа маань кейс байна. iPhone case. За, энэ мэтээр ер нь ингээд би задлаад харъя, тийм ээ. За, резинэн кейс. За, ер нь бол үндсэн юм маань бол байдаг л юм резинэн кейс. А давуу тал нь юу вэ гэхээр ингээд хойд талыг онгойлгохоор карт хийж болдог. Ерөнхийдөө тэр чигтээ юм хуванцар материалтай юм байна. ингээд төмөр шиг харагдаж байсан ч гэсэн бас ингээд аппликейшн дээр харахдаа юм төмөр юм болов уу гэж бодохоор бодсон ч гэсэн үгүй байна л да. Энэ мэтээр ингээд ер нь ямар хувь ирдэг юм бэ гэдгийг бас харуулад явах зорилготой. За, энэ бол ийм хуванцар юм биш үү. Гэхдээ материал бол сайн. Боломжийн. За, юм байна. Эхний бараа маань. А энийг ийм үнээр захиалсан байна. За. За, дараагийн бараа юу вэ? За, тэгээд гол нь ингээд үзэгчдэртэй та нартай хэлэхэд, тийм ээ. Бид нар ерөөсөө маш гоё хямдхан үнээр эндээс авдаг юмнуудаа бүр 2-оос 10 дахин хямдхан үнээр авдаг гээд боддоор манай. За, дараагийнх нь, за, эрчүүд маань мэдж байгаа байх аа. А Гагнуурын нөгөө юм хавчаар том бөгөөд нэлээд том. Одоо ер нь ингээд яг Гагнуурын аппаратанд байдгийг бодвол том бөгөөд чанартай. Энэ бол нэлээд бас чанартай бариг харагдаж байна. Жин ч гэсэн. За, ийм хавчаарыг ийм үнээр захиалж авчирсан байх шүү. За. За, дараагийн бараа. За, тэгээд та нар маань ер нь бас яг иймэрхүү бараануудыг саяхан авсан бол хэдээр авсан бэ, коммент бичээрэй. Аа тэгээд энэ одоо захиалга өмнөдөө бас харьцуулаад үзнэ, тийм ээ. Аа за, энэ болохоор юу байгаа? Жоохон хоцроод ирчлээ. Уул нь зулцгын шинэ жилээр хэрэглэж байсан. Хормой. Ийм хөөрхөн хүүхдийн хормой дэрвэлэгч хүү те. Энэ хүүхдийнх шүү. За, энэ болохоор ийм үнээр ирсэн байна. За, яг нөгөө нэг шинэ жилээр ашиглаж бодож шинэ жилээс хоцроод ирчихсэн. Гэхдээ шинэ жил маань дуусаагүй байгаа учраас гэртээ ч гэсэн өмсөх байх. За. Дараагийн бараа юу бэ? Юу вэ? Аа. Бэби хүүхдийн зулзагнуудын нус сорогч байна. За, нэг маа нэг эгч маань захиалуулснаар та нар маань ч гэсэн ер нь ингээд өөрсдөө захиалж үнэхээр чадахгүй байвал над руу бас доор коммент бичээд ч юм уу тусламж хүсэж болно. Би бас боломжтой завтай үедээ захиалга нь хийгээд өгч болно шүү. За. За, материал бол дажгүй сайн. Гол нь материал дахин дахин яриад байгаа нь зарим зураг шигээ байдаггүй байхгүй юу? Хямдхан байхаараа жоохон онцгүй материалтай онцгүй бүтээгдэхүүн ирч бараа ирчдэг. За, энэ бол дажгүй. Тэг мэдээж ингээд соруулна тий. Талаас ингээд сордог. За, ийм хүүхдийн нус сорогч ийм үнээр ирсэн байна. За. За, дараагийн бараа маань юу вэ гэвээс за, хамаагүй тусаж байгаа тий. Бурууг нь. Аа. Энэ хөөрхөн. Одоо бол захиалахаас оройтсан л доо. Яг гоо дараа нь ер нь иймэрхүү юм бас байж болдог юм байна гэдгийг бас мэдээд авчвал зүгээр байх гэж бодож байна. Цараа. Дарс шампаны гадуур хийдэг шампаны хувцас гэх юм шинэ жилийн. Ийм хөөрхөн бараа зүйлийг ийм үнээр захиалсан байна. За. Оо. Нэг юм унтсан. Юу юм бол гэж малгай нь шүү дээ. Малгайтай юм байна. За. За, дараагийнх энэ чи сая нэлээд хэдийг захиалсан юм бэ. За, дараагийнх нь ёо, ямар хүнд юм бэ? Юу вэ? Энэ бол бас би лав юм захиалсан санагдахгүй, тэгэхээр хүнд л захиалж өгсөн юм баг. Тэгээ хоёр юм байгаа юм байна нийлүүлээд. Скотчдсон байна. Нэг л буруу залах гэдэг шиг байх юм. За, тий. Орчи. Ийм юм юу захиаллаа. За. Яас олон. Дахиад юм хамгаалтын зүйлвчтэй байх юм. Энэ юу вэ гэхээр за, одоо ойлголоо. За, манай SUV машинтай залуучууд маань, ах нар маань анхаарлаа хандуулаарай. Ёстой гоё хүнд үнэтэй чанартай байна энэ бол жоох эргэлзэж байсан боловч захиалгахдаа жоох эргэлзэж байсан л дээр тэгээд би ч маань ахын л захиалсан бараа л та. Ийм нөгөө Люботкын түгжигч ингээл нэг юм хийгээл мушгаал эрс бодоод байдаг штэ. Тэгэхгүй энэ бол амар. Шууд ингээл авч л гогдчихно. Машиндаа хийлээ. Тороосоо энэ талаас нийлээ. Энэс хоёрыг захиалсан бодол нөгөө нэг чирэгч минь хоёр хос байдаг штэ, тий. Тэнд зориулсан байх. За, ямартай ч. За, энэ татлан Люботкины түгжээг ийм үнээр захиалсан байна. А Люботкинаас гадна нөгөө чирэгчнийх гол нь чирэх машин чирэхэд их хэрэгтэй, тийм ээ. Тэгэл авч нэг идчихнэ. За. За, дараагийн бараа болвол за, энэ бол тэр байна. Ер нь бол ойлгомжтой. Энэ нөгөө нэг сая Гаян нөгөө хавчаар харуулж ирсэн шүү дээ. А тэрнтэйгээ за маань нэг юм гагнуур хийдэг ах маань бас надаар захиалуулсан. Ер нь нэг хүнд бас их юм захиалж өгнө. Та нар маань ч гэсэн тэгээ яг үнэхээр намайг завтай байвал би завтай байж таарвал шүү заяа. Сайхан захиалаад өгч болно, хамаагүй. За, ийм гагнуур утас, аппаратны утас, тийм ээ. За, хавчаартайгаа ирдэг юм байна. За, энэ мэдээж юугаа хийдэг те. Юу гэдэг билээ? За, яг тосон чинь нэр нь орж ирэх байчлаа. За, урт энд ингээ авчин. За, аппарат руу гардаг нь байна. Тэчгүй. Чин надад бол ёстой муу санагдахгүй байна. Маш чанартай, хүнд, утас нь хатуу. Ийм хатуу утас маань сайн уу? Зүгээр үү? <laughs> За, энийг болохоор ийм үнээр. Энэ бол их хямдхан байна гэсэн шүү. Ах маань захиалах гээд бид тэр ярьж байхад үнийг хараад бүр фүү, ийм хямдхан байд юм бахтай ямар юм болоо үзье гээд бүр зориуд туршсан. Тэрнээс биш энд бол нэлээн хөөрхөн үнэтэй авдаг гэсэн. За, энэ болохоор миний захиалсан бараа байна. За, бичлэг хэд хэдэн бичлэгэн дээр дурдж ирсэн дагуу машин маань миний машин бол Cruise 20 байгаа. Тэгээд саяхан урд нүрээ муухай болгосон учраас бас аппликейшн ухаж байгаад сэлбэгээ олсон. Ямар юу вэ гэхээр байна шүү. За, ачих. Нэ. Чү. За. Нүүрний сэтг Cruiser-ийн гүбэрний доод сэтг. Бүр гаргаад ирэх. Эндээс авахар бас л ялгаагүй Хятад үйлдвэрлэсэн л байдаг байлгүй дээ гэж бодоод ийм нүүрний сэтг захиалсан ийм үнээр. За. За, иймэрхүү байна. Өнөөдрийн энэ удаагийн бичлэгийг түрээд өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр удахгүй уулзъя.